хитэн байна. Ичгэлжсэн онгод 2008. Микрофон шүгэ дотор бэгэсэн байна. Чигэлсэн зайн дотор бэгэсэн байна. Чигэлсэн байна дээр хитэ сард. Итгэх болоогүй бэ бори бот цалт. Үзгэмд дэрэг душа чих чудаа болоогүй хитэ гэсэн хуваач бэ дээр хитэ талт. Батар чин нүнгүй хин мундаа гээд төвцэй намаг дош онгоч гин. Мөвчгсэн үрхэл дундас мэн нэг шин дууны үс онгоч гин. Хэрсэн зүйл дугун жак ин дэ бинстог татам гэсэн үдэ хин гэсгар биш. Хатан талас амихын дотор баригдохгүй хэлмэ Хэлэн яг нь Nisvanis. Hey hey, танд татаа байна. Хатан хонтосон мөрдөд нь чи дугаараа байна. Hey hey, чамгүйгээ тэмдэг байна. Хатан цаг ухтаа чи цошин бүхнийхээ байна. Сонорхойд хувсад орсон, хүсэд борсон, буучих өргөх төсөд борсон. Дэшэгэ, дэшэгэ. Хатан хүчгүй бүсэд орсон. 2013 сэдэн жилийн өмнө үгэлдэг хүн болж үзэгдэхийн өмнө айсаас гарах халдан бичиг мэдэгдэлийг хүгэн. ROKIT бэ гэдэг нэрийг үгэн. Би микрофон авах гэж чамаг өнгө шахуч гэсэн үчигдэр шиг санаж байна боломж. Би мэд үзэд бодлоо одоо хүтэ сүнсхийг үчигдэр шиг манаж байна. Энд хийх ажил мэн дуусаагүй хоёр хон цомо гаргаас сэтгэл санаа ханаж байна. Гэвч гүй зүгүй дээр гэж хараад тус замаа тайлаг нээж 5 жилдэр санаж байна. Hey hey, танд цаг таа байна. Хатан хонтосон мөрдөд нь чи дугаараа байна. Hey hey, чамгүйгээ тэмдэг байна. Хатан цаг Энэ хитэн жил намайг хин гэдгийг таниулж өгсөн энэ хитэн жил.